Санхүүгийн боловсрол гэдэг үйлч мандал даатгал. Сайн байна уу? Энэ удаагийн хичээлээр бид эрсдлийн тухай ойлголт болон түүний ангилалын талаар танилцуулж тодорхой хэмжээний мэдлэг олохоор бэлтгэлээ. Бид маргааш юу болохыг тааж мэдэхгүй. Гэхдээ хүн болгон маргаашийг өнөөдрөөс илүү сайхан байна гэдэгт найдаж амьдардаг. Гэвч амьдрал дээр янз бүрл байдаг. Цаг хугацааны ирэхээр бидэнд сайхан зөвлөж тохиолддог. Хаяа бид нарын огт хүсээгүй үйл явдал болж бид нарт олон асуудал болон бэрхшээл авчирдаг. Ирээдүйд болох магадлалтай гинтийн огт хүсээгүй тааламжгүй хохирол авчирдаг үйл явдлыг эрсдэл гэж нэрлэдэг. За тэгэхээр энэ эрсдэл гэдэг маань юу байна? Яагаад эрсдэл бий болоод байна вэ зэргийг ялгаж салгаж ойлгох хэрэгтэй. Жишээлбэл халтрах эрсдлийг авч үзье. За яагаад энэ хүн халтраад унсан бэ? Үүний ямар шалтгаан байсан бэ? Мэдээж хэрэг гадаа үйл болоод зам застай байгаа учраас халтарсан. Хоёр дахь шалтгаан нь эргэн тойрны замыг цэвэрлээгүй байсан учраас энэ хүн халтарч унсан. А гуравдугаарт тухайн хүн өөрөө халтардаг тохиромжгүй гуталтаа явж байснаас эрсдэл учирчээ. Эндээс юу хэлэх гээд байна вэ гэхээр эрсдэл бүр бүгд шалтгаантай байдаг. Мөн энэ эрсдлийг ихсэгдэг нөхцөлч бас байдаг. Бидний авсан жишээн дээр их усүр нь өвлийн үйлдэл болон зам цэвэрлээгүй явдал. Ихсэх нөхцөл нь өндөр өсгийтэй гуталтаа явж байсан. Энэ бүхэн нийлээд эрсдэл үүсгээд үүний дунд эрсдэж байгаа зүйл нь хүний эрүүл мэнд юм. Хохирч байгаа зүйл маань болохоор хөлний гэмтэл болон эм эмчилгээний зардал. Эрсдэл бүрийг ингэж задлаж болно. Эрсдэл бүр шалтгаантай, ихсэх нөхцөлтэй хохирч байгаа зүйл хохирлын хэмжээтэй байна. Эрсдэл заавал гарах ёстой юм. Эрсдлийг арилгах, бууруулах боломж бий юм. Мэдээж эрсдэл заавал гарах албагүй ээ. Эрсдлийг удирдах, бууруулах боломжтой. Нэг талаас тухайн эрсдлийн шалтгаан их үсвэрийг олж арилгаж болно. Тэг боломжгүй бол ихсэх нөхцлүүдийг нь бас арилгаж болдог. Эрсдлийн шалтгааныг арилгах боломжгүй бол энэ бүхнийг эрсдлийн удирдлага гэж нэрлэж байна. Тодорхойлбол би тухайн эрсдлийг учир шалтгаан хохирлын хэмжээ зүйлээр нь ялгаж салгаад ямар нэгэн байдлаар хэмжээд за тэгээд урьдсан сэргийлт арга хэмжээ аваад бууруулахыг нь бууруулад багасхийг нь багасгаад багасгах чадахгүй шилжүүлэхэд бид нар эрсдлийн удирдлага гэж нэрлэж байна. Бид нар эрсдлийг тодорхой шалтгаантай бас тодорхой объект зүйлд учирдаг юм байна гэдгийг мэдлээ. Үүнээс гадна эрсдлийг хэмжиж болно. Энэ хүн үндсэн гурван шалгуураар бид нар эрсдлийг ангилж болно. Их үүсвэр талаас нь ангилж үзвэл эхнийх нь бол байгалийн эрсдэл, зууд, газар хөдлөх гих мэт. Хоёр дахь нь хүний хүчин зүйлийн эрсдэл. Гурав дахь нь технологийн эрсдэл буюу альва зүйлийн элэгдэх, хуучрах, орчин тойрондоо гинтийн хариу үйлдэл үзүүлэхтэй холбоотой үүсэх эрсдэл юм. Технологийн эрсдэл нь хоёр дахь эрсдэл буюу хүний хүчин зүйлийн эрсдэлтэй холбоотой. Учир нь хүн бүх эд зүйл тоног төхөөрөмжийг бүтээдэг. Дөрөв дэх нь холимог буюу дээрх эрсдлүүдийн аль алинаас нь хамаарч бий болж байгаа эрсдэл юм. Жишээ нь Японы Фукушима захилгаан станц дэлбэрсэн шалтгаан бол газар хөдлөлт. Гэхдээ бас хүний хүчин зүйл буюу нарийн тооцоолж бүх эрсдлийг алга болгоогүйгээс гарсан. Эрсдэл нэг эсвэл бүлэг хүнд учирч болно. Компанид ч бас учирч болно. Байгальд учирч болно. Мөн улс орон, дэлхийн хэмжээнд учирч болно. Хэрвээ эрсдлийн зүйл маань хүн байх юм бол юунд нь эрсдэл учирч болдгоо гэхээр 1-дүгээрт эд хөрөнгө, 2-дүгээрт орлого, 3-дүгээрт эрүүл мэнд, 4-дүгээрт хариуцлагад эрсдэл учирч болдог. Хэрвээ эрсдлийн зүйл маань компани бол 1-дүгээрт эд хөрөнгө, 2-дүгээрт орлого, 3-дүгээрт ажиллагсаг болон хариуцлагад нь эрсдэл учирч болдог. Улс орны хувьд авч үзье. Хувь хүний, тодорхой бүлгийн, нийгмийн болон улс төрийн эрсдлүүд учирч болно. Эрсдлийг хэмжээгээр нь нэг хүн, нэг компани байж болно. Мөн бүсийн хэмжээний, улсын хэмжээний болон дэлхийн хэмжээний байж болно. Хохирлын хэмжээгээр нь бага хохирлтой, дунд зэрэг хохирлтой болон их хохирлтой гэж хувааж үзэж болно. Энэ нь заавал мөнгөн дүнгээр илэрхийлэгдэх албагүй. Энэ бол эрсдлийн үндсэн үйл байгаа. Үүнээс гадна тодорхойлсон эрсдлийн ангиллууд байдаг. Жишээ нь барилгын, банкны, уулуурхын гих мэт. Гэхдээ эдгээр эрсдлүүд нь дандаа хүний хүчин зүйлээс бий болсон байдаг эрсдлийн ангиллууд юм. Та манай вебийн санд байгаа бусад мэдээллүүдийг сонирхож үзээрэй. Таны тэнцвэртэй амьдралын төлөө мандал даатгал.